Тань Тэмүүлэндээ Монгол цэргийн бахархлын өдөр эр цэргийн баярын галт цогтой халуун мэндийг өргөн дэвшүүлэн хүндэтгэн зориулъя гэсэн бэлэг мэндчилгээг зориулахаар ханилуун залгаж байгаа тусгай захиалга байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан гайхалтай өдрийн мэндийг танд өргөн дэвшүүлэн мэндчилье. Аа за. За, энэ сайхан өрөө, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу? Сайхан сайхан. Сайхан Тэмүүлэн мөн үү? Мөн мөн. За, Тэмүүлэндээ юуны өмнө Монгол цэргийн өдөр шинэ цагийн зэвсэгт хүчин үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 104 жилийн эр цэргийн баярын мэндийг юуны өмнө өргөн мэндчилье. Аа за, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Хамгийн түрүүнд эрхэм сайхан бахархал ханд минь эр цэргийн баярын мэндийг хүргээд өгөөч гэсэн хүндэтгэл илгээсэн байна, ирсэн байна. Аа, баярлалаа. За, тэгээд энэ сайхан үдшийн мэндийг танд өргөн дэвшүүлэн мэндчилж гэнэтийн бэлэг утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Амьдрал цөхрөхгүй байх бат итгэл минь аашиг минь олж тоолох ганхахгүй багана минь зүрхэнд минь улам нялгарах насны хань минь зүсээн гунсан чирлэх нартын түшиг чамдаа энэ сайхан бахархалт өдөр баярын мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Олон сайхан өдрүүдийг хамтдаа угтнаа хоёулаа. Он жилүүдийн уртад хөтлөлцөөд хөдөлнө хантайгаан өөр чанарын шуугианд жаргаж насалнаа хоёулаа. Үлдсэн бүхий л амьдралдан үлгэр шиг жарганаа хамтдаа. Хань минь цэргийн баярын мэндийг чамдан хүргэе. Үргэлж бид хоёрын түшиг тулгуур болж хэцүү үед минь дэргэд минь байдагт баярлалаа. Цаашдаа бид хоёрынхон түшиг тулгуур болж урт удаан жил жаргал төгс яваарай. Хайртай шүү. Хүү бид хоёр нь энэ хорвоогийн эрхэм сайхан бүхнийг бахархал минь аавдаа эрхэм сайхан ханьдаа хүсье. Чамайгаан зөндөн уурлуулж гомдоож эз дийлдэгт уучлж өршөөгөөрэй. Дэндүү ихээр хайртай шүү. Хүндэтгэсэн амьдралынх нь эрхэмлэл болсон гэргий хүү хоёроос нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа хайртай эрхэм гэргийдээ хөөрхөн үргэлжлэл хүүдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Яа. Маш гоё мэдлэг байна уу? Одоо сэтгэл донтоод. Тэгээд амьдралд олон даваа би даваа баялаа хамт амьдрээ. Одоо нэгэн биенээ ойлгоод жаргал зовлонгоо хуваагаад сайхан амьдрнаа гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг энэ сайхан эр цэргийн баярын мэндийг өргөн дэвшүүлэн зориулсан байх шүү. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Аа за. За. Хайртай ханьдаа аавдаа эр цэргийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү бид хоёроос нь холсон жаргах хувь тавилангаар хонгор чамтайгаан би учирсан хоёр биендээ ижилдэн тассаар хос вагон шиг амьдралыг урласан төр төшгүй ачааг нуруундаа үүрсэн түшиг тулгуур болсон хань минь нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны үнэн хань чамдаа эр цэргийн баярын мэндийг хүргэж эр зоригоор дүүрэн эрхэм сайхан Монголын бахархал эр цэргийн бахархал болсон эрхэм дууг чамдаа зориулъя. Таны минь амьсгалах амьд явах шалтгаан минь, амьдрах амьдралд итгэх шалтгаан минь, эрчлэх энэрлэх харийн шалтгаан минь, тулах цэг минь туулах цаг хугацаа минь, утга учир минь ухааны цаг хугацаа минь, зовлонгоос харамлаж зоргоор тэтгэгч хань минь, хайраар аргадаж жаргал хөдлөгч хань минь, чинийхээ хайр энэрэл халуун тэврэлтэнд чинь тайтгарнам хайрын тэнгэр хань минь, чиний дэргэд сэтгэл минь амар амгалангаар халигж нүд минь аз жаргалаар гэрэлтэнэм ухааны дээд хань минь чамаараа дандаа бахархаж явдаг шүү. Чи минь бид хоёрынхон амьдралын бахархал. Алдарт хэлийн од хүчин зогсно. Аавын олон эрстэй алхаагаа нийлүүлэн энхийн манаанд хүчин зогсно. Эх орны дархан хилээ баттай хамгаална. Дархан хэлийн од хүчин зогсно. Дайчин олон эрстэй алхаагаа нийлүүлэн энхийн манаанд хүчин зогсно. Эх орны дархан хилээ баттай хамгаална. Сэмхэн сэмхэн хувцсаа бэлдээ. Hey hey! Сэтгэл дотроо хоногоо тоолоод. Hey hey! Амьдрал тэмцлийн зам руу тэмүүлсэ. Hey hey! Аяндаа харагдах хал зэрэг би. Hey! Хайр минь чимээ хүлээгээрэй намайгаа хугацаа цэргийн албаараа хонгор чамдаа очино би. 5 дугаар дивиз оройн томдон жагссан. Таны миний өвгөд залуу гаран инкний нутгаанд болсон. Ялгадаж үзээгүй Монгол цэргийн үргэлжид бүр хойч болсон цэргийн хүү би. Халагдаж чандан очнохээс хаврын 3 сар 9 болсон юм шиг удаан байна. Хүлээгээрэй. Сүлдэн нэг ёсолсон харцныхаа сэрүүн золбоогоор чамайгаа тэврье. Алтан манжлах тогныхаа торгон сэжүүрийг үнссэн амин халуун уруулаар чамайгаа хайрлая. Хайр минь чимээ хүлээгээрэй намайгаа хугацаа цэргийн албаараа хонгор чамдаа очино би. Цэргийн зарсан цэрэг ордон зүүдэн цоосон сүүчийн шүн цэргийн албан ардаа орхио цэргийн чамдаа би очно. Дасал болсон цэргийн ухаан дахин дахин эргэж харв дайчин ирсэн сүү алдрыг дайчин дөрвөн мартуулъя. 1 1 1 2 3. За тэгээд танд болон таны амьдралд аз жаргал ивээл ерөөл энэ сайхан дэлгэр сайхан амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье. Ханагар сайхан өвөөгийн баяр, халамжит дулаан аавуудын баяр, хатан зоригт эрчүүдийн баяр, халуун хайр булаасан эрхэмсэг сайхан ханагар ханьдаа энэ хорвоогийн дэлгэр бүхнийг хүсч эр цэргийн баярын мэндийг хүргэе. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа амьдралын бахархал минь гэж амин хайртай үрээс нь амьдралын эрхэм ханиас нь зориуллаа. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Таны ажил үйлсд өндрөөс өндөр амжилтыг гэр бүлд нь гэгээлэг тансаг жаргал бүхний дээдийг ерөөн хүсье. Баяртай. Баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн бахархал ханьдаа зориулсан хайртай гэргийд нь хөөрхөн хүүд нь ханзан өршлөнгийн хамаг дэлгэр сайхан бүхнийг хүсье. Дандаа харзан гэр засруулан нэмсэглэн бишээж яваарай.